Өнөөдөр үсэний хичээлээр so the topic of today morning's lecture is about what is it? So I mean the topic of the morning lecture is what about? Okay, we are planning that because afternoon we are going to have a competition. So morning, Mr. Hadi is going to tell the coach how to train. We are going to leave it to the coaches to train their team because they want to play in the afternoon for the competition. So just a short Plan of the coaches. За, бид нар үдээс хойш тэмцээнтэй байгаа, тийм. За, тэгэхээр яагаад бол тэмцээнтэй байгаа учраас бид нар өнөөдөр өглөө дасгалжуулагч хэрхэн одоо багаа тэмцээнд бэлтгэх талаар одоо өнөөдрийнхөө өглөөнийхөө хичээлийг байна. In the court. Миний дэвтрийг За, эхлээд бол бид нар юу яах вэ? Техник буюу бие алгатаас эхэлж байгаа, тийм. За, бие алаад дамжуул, Давуулалт. давуул, дамжуул, за тэгээд Довтолгоо. довтолгоо, одоо хамгаалт, блок гэх мэтчилэн одоо бид нар техникүүдэд давтах нь байна. Standing, sitting volleyball, the same standing volleyball. За, тэгэхээр усан волейболтой болвол суугаа волейбол ижил төстэйгөөр бие алгалт хийгдэнэ. Court, this is small, the sitting volleyball. Court, big in standing volleyball. За, хэмжээний хувьд бол мэдээж суугаа волейбол бол талбайн хэмжээ арай багавтаг, босоо волейболыг бодвол Six person in the court sitting volleyball, six person in the court standing volleyball. За, мөн адилхан аль аль волейбол 6 6 тамирчин одоо талбай дээр гарна. The same technique, the standing volleyball or sitting volleyball. За, техникийн хувьд бол за хоёр волейбол бол адилхан байгаа. Only sitting. Ганцхан ялгаа нь бол суугаа волейбол сууна, шалан дээр сууна. Setter, blocker, spiker, the same. За, бусад техникийн хувьд одоо дамжуул, давах, блок хийх одоо бүгдээрээ бол адилхан байгаа. Only the sitting volleyball, the blocker of service. They can block the service. За, ганцхан суугаа волейболын хувьд бол блок хийхдээ бол нөгөө Давуултын мөр шууд хааж юу хааж өгнө, хамгаалтаа хийн. Standing volleyball, no blocker of service. За, Sitting volleyball, the blocker service. Юу тий хамгаалт бол хийхгүй тий дамжуулах. Only. Ганцхан тэр ялгаантай. Тий. Өөрөөр хэлбэл ирж байгаа давуул дээр ирж байгаа бөмбөгийг шууд л хаахгүй тий суугаа волейбол дээр биш ээ босоо волейбол дээр хаахгүй а суугаа волейбол дээр хаана. Энэ бол нэг онцлог. Another technique, same. А бусад техникийн хувьд бол адилхан. The standing volleyball, the leg, sitting volleyball, a bottom. Bottom. За, тэгэхээр суугаа биш ээ босоо волейболын хувьд бол одоо хөл. За, суугаа волейболын хувьд бидний одоо ярьсаар бол өгзөг буюу одоо бөгстэй. Бөгсөө юу бол чухал. Standing volleyball, leg before line, sitting volleyball, bottom before line. За, тэгээ шугамын хувьд бол босоо волейбол бол хөлөө бол шугамын цаана байршуулсан байхад суугаа волейболын хувьд бол одоо өгзөг буюу бөгс нь шугамын цаана байрласан байх ёстой. Service. Before, yes, before line. Standing volleyball, before line service. Sitting volleyball, before bottom service. Leg to No. No problem. Одоо яг бидний харж байгаагаар энэ зурган дээр за багшийн үзүүлснээр бол хамгийн гол нь одоо босоо волейбол маань яг энэ шугамын ар талд хоёр хөл маань одоо тийм нөө давуултаа хийхэд байх ёстой гэдэг дүрмтэй бол бидний хувьд бол яг одоо өгзөг маань энэ шугамын хойно буюу а урагшаа гарсан хөл бол гарч болно. Урагшаа хүний хөл нь The service same, the block same, spiker same, this line of same, same the bottom and legs, okay? За, тэр энийг та нар сайн ойлголоо. Одоо бусад одоо тэр хийж байгаа одоо бүх техникүүдээ яг энэ зарчмаараа бидний одоо. Бидний хувьд бол босоо суугаа холиололын хувьд бол хөл маань өгзөг л гэж ойлгох хэрэгтэй тий. Өгзөг чинь л одоо босоо холиололын хувьд бол хөл шүү дээ тий. Яг тэрүүнтэй л Хөлний ул. The sitting volleyball, no problem leg, no problem hand, only bottom. За тэгээд зөвхөн одоо Not. Okay? The same. Окей. За тэгээд бүгдээрээ бусад нь бол ижил төстэй. Technique, the same standing volleyball. The service. За техникийн хувьд бол босоо волейболтой бол адилхан. Service. За одоо Давуу. давуулах техник. The warm up, the warm up, in the warm up. You want to warm up? Yes, the better. За одоо бол бие алаалт хийж байна. The coach's note. The playing, before playing, complete is warm up. No ball, only warm up after. Okay? За тэгээд дасгалжуулагчийн нэг сайн одоо ойлгож авах зүйл гэвэл бие алаалтыг бол эхлээд бүх бие бялдрынх нь одоо бие махбодыг маш сайн одоо бие алаалт хийх ёстой, бөмбөггүйгээр тийм зөвхөн одоо өөрийнх нь бие одоо бие бялдрынх нь бие Four notes of the warm up. Okay? За дөрвөн одоо үндсэн одоо бие алаалтын чухал зүйлийг мэдэж авах ёстой. One, this. За эхлээд болвол одоо тийм бугуй буюу одоо бидний ярьснаар бол кист тийм кистээ халаах тийм. Two, this. За хоёрт бол мөр. Three, this. За гуравт буюу одоо нуруу буюу одоо бүсэлхийгээрээ тийм. Four, one. За дөрөвт нь what's this? Only this one? Stomach. The better, yes. Only За гэдсээрээ тийм. The movement. Яг бол одоо бид нар бол бүсэлхий буюу нуруугаараа байнга маш их хөдөлгөөнтэй байх учраас энэ хэсгээрээ бол маш сайн одоо халаах хэрэгтэй юм байна. Able. The, this. За эрүүл Able. хүн. In the leg. Эрүүл хүн бол хамгийн чухал бол эхлээд хөлөө This, this, this. өвдөг шагаа одоо бүх одоо хөлний одоо бие алаалт бүрэн төгсөх. Disable. The sitting. За хөгжлийн бэрхшээлтэй тамирчин No leg. сууж байгаа тохиолдолд хөл бол энэ дээр ямар нэгэн байдлаар онцгой This move. ач холбогдол үзүүлэхгүй учраас хөлнөөс дээш одоо хүний бие This move, this one. This one. Тэгэхээр бид нар хөдөлгөөнөө Power. ихэвчлэн дандаа гараараа хоёр тийшээ дээш тийшээ хөдөлгөөнүүдээ шилждэг хийж учраас бидний хувьд бол энэ гарны алаалт бол маш чухал байх ёстой. This one, power. Өөрөөр хэлбэл бидний мөр, шагаа, тэ тохой болоо бүрэн одоо халаалтаа хийж үе This one. гарны үе мөчнүүд нь маш сайн халаана. This one. Нуруу бүсэлхий. Яг бид дандаа гараараа хөдөлж яваад хойшоо уналтуудаа хийхдээ дандаа нуруугаараа унана. Another one. За хажуугаараа. Okay? Four. За энэ дөрвөн зүйлийг Four. One, two, three, four. За тэгэхээр одоо яг энэ дарааг ойлгосон тий. Many, many training. Одоо бэлхүүс. Warm up this one. This one. This one, this one, this one. Okay? За ойлгосон тийм. After warm up, За бие алаалтын дараа 10 minutes or 12 minutes 10-аас 12 минут in the warm up or play. This another warm up. Many, many warm up. This coaches warm up. Тэгэхээр дасгалжуулагч одоо бие алаалтыг янз бүрээр хийж болно. За дараачийн одоо 10-аас 12 минут юу хийх вэ гэвэл дандаа сунгалтын дасгалууд авах юм байна. Coaches, before in the training, in the note, 10 minutes, minutes 1, the same, minutes 2, the program. Дасгалжуулагч 10 минутынхаа бие алаалтыг 1 минут тус бүр ямар дасгал хөдөлгөөн хийж бие алаалт хийхийг тэмдэглэсэн байх шаардлагатай. Last night, I think 10 minutes warm up, 10 minutes program in the play. За тэгэхээр 10 минут би бие алаалт хийгээд 10 минутаа би одоо талбай дээр гарах юу ирэхэд өмнөх өдрөө дасгалжуулагч бодоод тэрийгээ бүгдэнгийг яах вэ? Юун дээрээ хуудсан дээрээ тэмдэглэсэн байх хэрэгтэй. The program of training, 10 minutes warm up, 5 minutes service, 5 minutes training of defense, 5 minutes block, 10 minutes technique, the 1 hour. Тэгэхээр өөрөөр хэлбэл 60 минут буюу нэг цагийг 10 минут бие хаалалт хийлээ, 5 минутын корт одоо техникийн тийм техникийг хийлээ те. Одоо хамгаалтаа хийнэ, дамжуулалтаа хийнэ, одоо пассаа дамжуулна 5-аас 10 минут гээд энэ бүхийг нарийвчилсан одоо өөрийнхөө бэлтгэл сургахаа төлөвлөгөөндөө тусгасан байна. The program of 1:30, program on 2 hour, 2 hour, За цаг 30 program on минутаас 1 hour. Энэ бол дасгалжуулагч яг хэдийн хэмжээний хугацаанд бэлтгэлээ хийх гэхээсээ шалтгаалаад 1 цаг, цаг 30 минут, 2 цаг яг юу хийхээ нэг гүшлэнгээ олвол оруулсан байх ёстой. Coaching in joint or no agree or no. Okay. Дасгалжуулагч хүн дасгалжуулагчээ хийхдээ өөртөө уцаартайгаар биш харин тэрийг маш одоо нөгөө нэг тоглоом хэлбэрээр тий өөрөө сайн дураараа тэрнээсээ одоо таашаал авч байгаа хэлбэрээр дасгалжуулагч хийх ёстой. Coach is active. Дасгалжуулагч байнгын хөдөлгөөнтэй идэвхтэй байх ёстой. Okay. This service, the sitting volleyball. Many, many service. За янз бүрийн одоо тий давуултын техникүүд байгаа. This the same. За одоо энэ техникийг бас одоо тий босоо волейболтой адилхан одоо техник. Сая ухрааж байгаа нэг асууж болох. May I question one question that Энэ түлхэлтгийг асуух нь. Сая хийж байгаа тэр давуулсан. Гар дээр зүгээр зөгөхгүй шүү гэж байгаа. Service yes stop. Түлхсэн. Түлхсэн хуруугаараа түлхэнэ. Сая нэг хийж байгаа. This Hey. Okay. This Энэний дараа. Энэний дараа. Энэ Энэ дараагийн. Энэ саях. Хажуугаас нэг харуулсан юм байна. Сая ингэж байгаа. Starting from service. Нэг нөхөр ингэж байгаа шууд татаа яваа. Харин сая Биш ээ. Одоо энэний дараа. Одоо энэний дараа. Энэ бол This is okay. This is okay. This is За энэний дараа одоо. Which one? Next Next. one. This one. Yes. This Okay. Okay. This okay. Okay, no problem. This one, The rule is the one, only one ball. contact. За бөмбөг нэг бөмбөг надад аваад ир. Саруугүй юм шиг байна. Саруугүй. No problem. Ингэж явсан. There are no finger also is okay. If there's a finger is okay. Is okay. Yes, okay. In the rule, You just show them. There must be only one This one. contact with the ball. А зөвхөн нэг удаа бөмбөгтэйгөө л контакт. Okay, no problem. Иймчээж This болно, one. иймчээж болно. Okay. No problem. Good. No problem. No problem. Hadi do a two contact. This problem. Ааха. This problem. The finger, yeah? The On the referee. finger. No problem. Yeah. No problem. This problem. Problem. Yeah. See? This no problem. This problem. Yeah. This problem. Эргээд хар. Яг эргээд. It's okay. This. Oh, no good. No good. This. For the service, Yes, good. it's fine. Hadi do a double touch of the ball during the service. That means they didn't toss. Try that one and ask them. This one. No, no toss. They didn't toss the ball. Yeah. This one. Good. It's okay. This okay. This. This. Good. Okay. Okay. This. Okay. This Good. okay. This not. Yeah, this toss. Okay. Many, many service playing in the this many, many service. This one. Yeah. Okay. Good. Yes. No problem. This one no. This one no. Yeah. This one.